Улсын хурлын гишүүн боловсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны даргат амьдны юм тойрогт ажиллах үеэрээ аймгийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудтай уулзалт зохион байгуулж зарим сургууль цэцэрлэгт хэрэгцээт тоног төхөөрөмжүүдийг хүлээлгэв. Хичээлийн шинжил эхлэх гэж байгаатай холбогдлон улсын хурлын гишүүн боловсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны даргат амьдны юм Дархуул аймгийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудтай уулзлаа. Уулзалтын үеэр намрын чуулганаар хэлцэгдэх боловсролын багцлуулын төсөлд хүнд орчин нэмэлт өөрчлөлтийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч танилцууллаа. Түүнчлэн боловсролын байгууллагад тулгамдж байгаа асуудлууд, ялангуяа сурагчдын хичээлийн өчрөгдөл, багш нарын цалин өсөлт, нийгмийн асуудал, үдийн хоол хөтөлбөр зэрэг цаг үеийн асуудлаар санал солилцжээ. За миний зүгээс бол санаачилж Идэв Академи гэж одоо онлайн одоо сургалтыг бүх одоо дарахныхаа 1000 гаруй ерхий боловсролын сургууль 12 дахь ингээд төгсөгчдөө бол өгсөн байгаа. За энэ нь бол үндсэндээ 50 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалттай ийм ажил гэсэн үг. Монгол улсын хамгийн шилдэг одоо шинжлэх ухааны багш нарыг шинжлэх ухааны 6 хичээлээр бүх одоо хүүхдүүдийн сургалтыг өгсөн байгаа. Дархуул аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүн боловсролын шинжлэх ухааны спортын байнгын хорооны дарга нэмдэн юм. Нийт 15 сургууль цэцэрлэгт нэг шаардлагатайсан галт хооны болон хичээлийн сургалтын тоног төхөөрөмж санал шир зэргийг гартуулж өгчээ. Тодорхойлбол өнгөрсөн хавар аймгийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудтай уулзах үеэрээ дутагдталтай байгаа тоног төхөөрөмжийн санал судалгаа авсны үндсэн дээр асуудлыг ийхүү богино хугацаанд шийдвэрлэж ажилласан байна.